Миний салбарт орж ирэх хулгайч байвал орж ирээрээ. Үзэлцэн шүү, алалцсан шүү би. Ялангуяа энэ хотын хаа бүс миний газар. Хийх ёстой юм аа л хий. Чадахгүй гэж бити хүний салбарын хоолноос булаацалтаа заа юм уус юмнууд байж. Яач вэ? Хүй. Явгооны зовлон тавьсан байсан. Харин ингээд зүгээр өнгөрөөж чадгаа болчиход байгаа мас үлээ бит. Заавалчгүй ингээд торгож иж санаа амрах гэдэг муу заа сураад миний муу заа. Чи ажлын утас руу битээ залгаад ажилтаа байгаа тий. Нөгөө 88.1 залгаад. Одоо энэ нараа энэ нэг рүү ингээд жим гарцсан байгааз ингээд өхрийн цуваа яваад ингээд жим гардаг ш. Би энэ жимийг гаргасан. Би одоо өдөрт энэ чи одоо нийтдээ за нэг 100-аас 200 удаа наашаа цаашаа холигддог байхгүй юу? Ажлаа хийхэд тулд. 100 болоод ингээд ногоороод эхлэхээр нь одоо энэ боржин боржүрэн дээр алхаж байгаа. Тэгээ одоо өвөл энэ нүгэр ингээд алхасаар одоо ингээд жим гарцсан. За ойролцоогоор нэг 200 гаруй машины торгоод бичлээ. Шинэ машин, шинэ шүлээр зогсохгүй л байна. Ер нь би чи нэг энэ 200 гаруй машиныг 20 минутын дотор дуусгачихдаг. Одоо нэг шинэ машин ирээ зогсоод торгоод явна да. Юу нүгөө? Манай ачлагынхаа бас хэлзүүлнэ шүү дээ. Хүмүүс биеийн өвдлөө эмнэлэг рүү орж бие үзүүлэх хооронд машин ачаа. Энэ чи цэвэр бизнес л дээ. Ачлагын компанид ажиллаж байгаа хүмүүсийн буруу биш. Энэ эмнэлэгт үзүүлж байгаа хүмүүсийн буруу ч биш. Буруу хүнд байна уу? Тийм ээ? Хүний хараал идсэн ажил хийлээл хий. Би хоттоо нэмэр болж штэ энэ чинь. Миний хот сайхан цэвэр цэмцгэр дүрмээрээ зөрчилгүй сайхан цэгцтэй байвал хэн бүхэнд хэрэгтэй. Та нарт хэрэгтэй. Надад хэрэг. А надад хэрэггүй. Хэрэггүй. Тэгээд цэгцтэй болчихвол би нэг ажилгүй болоо явчих. Нөгөө буцаад гуйлах чи амьдрал руугаа орох юм биш. За өмнө нь би ч одоо яг ачлагын компанид ажилладаг гэсэн. Ачлагын компани цалин жул санагдаа. Тэгээ дээрээс нь муухай амтны хараал идсэн ажилт тэр чинь өстой муухай ажил. Тэрний оронд яаж нэг ийм ажил түргэн шуурхай ажилтдаг, мөнгө ахиуг олдог ажил. Өө энэ яадаг гар гөлөг өө. Өөш! Хөөш! Чи яагаад зураг дараад байгаа юм бэ? Аа? Яасан? Чи яхаар энэ хаяа хадрах вэ? Өө эн чинь миний дош. Миний газар өө. Чи одоо юм бэ? Өө миний газар өө. Энэ хараа. Чи яагаад байгаа Өө юм бэ? хаяа хадраад байгаа юм. Чи яагаад хүний газар дээр зураг дараад байгаа юм бэ? Аа? Энэ миний газар өө. Миний газар өө. Ямар овоо. Өө за, өө за. Өө чи 50 50 50 гэлэн би алаш өө. 50 өө 50 өө. Би нэвтрүүлэлт орж ирнэ. Нааша. Өө. Заах шүү, заах шүү. Энэ нэвтрүүлэлт чи байж ямар авах гэлэн бэ? Миний газар заа юу? Чи хаяа хадрах муухай байж тий. Байж байж. Яасан гэдэг юм шүү. Яасан гэдэг юм. Наач бол тоглоом та. Яасан гэдэг юм шүү. Хэдүү? Чи намайг таних уу? А? Уншгүй би нэг сонсоогүй юу? Ой 102 аппликейшн ажилтны групп гээд Facebook группийн чи админ нөө нөө. Уушлаарай. Зайл зайл зайл. За өдөрт яг нэг иймэрхүү юм болно. Гэхдээ хүн эр хүн араа ингэж хаяа хадрах ёстой юм баг. Хүн чанар. Би одоо Facebook дэх групп дээр админ учраас би пост. Хөөх. Зарим мосоо эзнээ танихгүй нохонод байна. Тэр нэг Facebook дээр одоо одоо ах хүү чим юу вэ? Миний хаач хүрэхгүй шүү дээ. Миний шагаан ч хүрэхгүй. Тэр ах одоолоод би яхаар одолж болдгүй тийм. Өдрөө шууд өгч. Шил хугалцсан бол яа. Доор хаж 3 сая төгрөг юмтэй шүү дээ. За тэр явах. Цайн доор. Шангрила ор шоолт. Өө энэ мүү? Сая улгаач чи ийшээ зогсон мэт. Тий. Яага энэ талтаа өгөрч үү? Өө энэ өмнөх хэц таа юм шүү дээ. Ач. Ач. Наад цагдаа юм шиг байсан. Хамаагүй. Цагдаатай юутэй хэдийн доргоо шүү дээ. Цагдаа авахар яа дээ. Цагдаа авахар хууль үйлчлдэг юм уу? А? Ирэх тэгш шудраг байх хэрэгтэй шүү дээ. Хамаагүй. Гэтэ энэ торгуул нь яахгүй л дээ, ирэхгүй л дээ, дээрээ буцаагдана. Зөв болгооч. Мууса ДК гэсэн дугаартай улаан хувьтай муус улааш их байгаа чи би бүх их зургийг дарж явсан. Бүгдийг буцаагаад байгаа. Энэ бодол намайг хөтөлж эцдэг шүлгөө үргэлжилсэн.